Энэ нэвтрүүлэг шууд явж байгаа шүү дээ. Шууд явж байгаа. Шууд нэвтрүүлэгч их toxic байт юм байна. Алга ирэх байхгүй. Бараг энэ нэвтрүүлгээс бараг бид нар trauma авах гэдэг. Тэ. Танай ex чи үзээ сууж байгаа одоо. А гэхдээ буротойгоо байхад бол алцахгүй. Аа, сайхан А зураг тайлбарлаж орчин шүү. тулд нэг 50 г ex усч барл. А яг зөв. Тэгэнд ex гэдэг үг бол угтвар бах тийм үү? Одоо жишээ нь ex girlfriend, ex boyfriend те. Ex ерөнхийлөгч. Угтвар те. Нэг Бүх хүмүүс тий. Гэтэ янз бүрээр тайлбарлаж болох юм байна гэдгийг би хүртэл бодоод л зогсож байна л да. Тэгэхээр та хоёр маань яг монголчууд алийг нь илүү сонгох болоо гэдэг талаас нь бодоод хариулах гээд оролцвол Ахын хоёр ярьсан. Тэгсэн чинь X гэдэг үгийг хөгшингөөсөө залуу хүртлээр бүгдээр хэрэглэж байгаа болов. А бусад нөгөө гурван үг нь орчин үеих залуучууд хэрэглэдэг. За, та хоёр маань тэгвэл сонголтоо Манайхан манай үеийнхэн болвол баг мэдэхгүй байл л да. Тэгвэл танай үеийнхэн гэж ярина шүү дээ. Юу гэж бит хоёр чинь нэг А, үе тий, шүү. та хоёр Бит хоёр за танай үеийнхэн л гэж ярина. Манай үеийнхэн яриад байл. Үгүй тий. Сая Бодоод зарим байна. энэ одоо анх удаа харж байна. Тэрэж байна.